Намайг Шилли Чанг гэдэг 27 настай боксинг дасгал жуулагч. Би багасан бол үүшүү бокс сурсан, 18 настайдаа цэрэг дивж боксоор алдрын тайзнаа гарч байсан. Цэргээсээ халагдсныхаа дараа би дуртай ажлаа хийж нутрагын цодооны дасгал жуулагч болсон. Миний шоу гэх юм бол альж насны хүн бүр байдаг. Нутрагын цодооны дасгал хийхээр дамжаад сэтгэлийн тамираанд чонглож нөөц хүчээр дайчлаасай гэж би хүсдэг. Амьдралдаа би бас уян зөөлн талтай байдаг. Хөрхөн хөрхөн амьтдад дуртай, сайн ханичлаа өнхийг мөрөөддөг. Дасгал сурхалд хийсэн жилүүдэд гэх юм бэл хүндрэл бэрхшээлийн олон дурсамжууд байж байгаа. Гэхдээ гэрийн хүмүүс, найз нөхдийнхөө тус дэмжлэгээр тэр бүхнийг л би давж чадсан. Өрөөцн цагт яг ёстой гэдгийг боксинг спортод надад зааж өгсөн юм. Нутрагын цодон бол миний хувьд зөвхөн мэрэгжил төдий биш. Амьдралын эрч хүчийг надад мэдрүүлж байнга өөрийгөө сорих итгэл зөргөөвл бэлгэлцээр ирсэн. Өөрийнхөө хайртай дуртай спортоор залуу халуунаас амбал чимж явж байгаа би. Энэ хүсэл эрмэлзээлээ тэсвэр твчээр амьдралын гэрэл гэгээгүүл илүү голоо хүнд түүх нь миний мөрөөдөл. Би бол боксинг дасгал жуулагч Шилли Чанг.